Цус цусвын доктортай үйл ажиллагааг дэмжихийг хүсвэл Хаан банкны 56197283 тооц данс руу донейшн явуулаарай. Баярлалаа. Монголд өөрийн гэсэн онцлогтой уламжлалт хулгай элбэг. Тэдний тоонд малын хулгай дээгүүр байранд орно. Манай улсад малын хулгай нэг их автхайраагүй байсан үед гарсан нэгэн ностой хэргийн тухай өгүүлье. Энэ үйл явдал 1980-ад онд Говьалтай аймагт болжээ. Тэр үед тус аймагт малын хулгай гэж барагтай бол дуулддаггүй байж. Хулгай гарсан ч дорхноо баригдана. Алтай хотын нэгдэл дундын үйлдвэрийн жолооч цагаан хөө гих чэтгэтийн үйлцэн гимт хэргийн шүүх нээлттэй болж түүнийг олон түмэнд жигшүүлэх зорилгоор бараг л аймгийн төвийн айл өрх бүрээс нэг хүн шүүх оролт оролцуулж байсан гэдэг. Цагаан хөөг нэгдэл дундын үйлдвэрт жолоочоор ажиллаж байхад түүний төрсөн дүүн тус үйлдвэрт хамт ажилладаг байжээ. Нэгдэл дундын үйлдвэрийн жолооч нар аймгийн 17 сумын хаан л бол хаан тээвэр хийн. Олон жил тэрэг барьсан болохоор цагаан хөөд найз нөхөд мундахгүй. Арих тар сэргүүлдэг олон найстай болохоор тэдэндээ өвлийн эдэж төхүүлж өгнө гэж намар намартал хөл болно. Цагаан хүү эдэж даанал гэсэн бод хэлсэндээ хүртхийг танил тал нь андахгүй. Ичээ хүнээр бэлдүүлчихэд илгээ эвхэд зүгээр суугаад байлтай биш. Хизээ нэгэн цагт хариу барьж таарна. Өвлийн эдэжний үхэр олно гэдэг жил их тутам хэцүү болж байлаа. Үүнээс болж цагаан хүү малын бүр тодруулбал үхрийн хулгайч болов. Энэ бузар хэрэгтэй байнга хамт явдаг төрсөн дүүгээч оролцуулжээ. Үхрийн хулгайгаас унах хол зашиг үнэндээ тээвэрт яваад ирсэн цалингаас нь дутуугүй унацтай байдаг болохоор тэр ахтаа татгалцсан хариу хэлж чадсангүй. Тэгсээр бүр амтшиж өрхөв. Ахтуу хоёр хулгайч 11 сарын сүүлч 12 сарын эхний хэд хоногт ажиллаа амжуулдаг байж. Мах хөлдөх болоод эхэлмэгц ахтуу хоёрын ногоон тэргийг баазын хашаан дотор зогсож байхыг хинч харахгүй. Улайрсан ярагчд улангасан чон шиг л байндаа гарна. Тэдний үйлсэн хэрэг энгийн нэг малын хулгай биш, хүний ёсноос гадуур яргалал байсан бөгөөд сонссон хүн жихэндээ үдсэн хүн нүдэндээ итгэмээргүй аллага байлаа. Ахтуу хоёр альч суманд хамаагүй ачаа бараагаа буулгаад буцаж явахдаа хүн амьтны хөлөөс зайду, тэгээд зам дагуу бэлчих хөхөр сөрөгтэй таарвал ёстой нэг бахтав нь хандаг байж. Хамгийн том шараас эхлээд бяруу шүдлэн хүртэл буудаж унгана. Буудсан ангаа газар дээр нь өвчөөд зуух тэнэг бас явч биш. Шууд л төвшин дээрээ ачаад л цааш хөдлөнө. Боломжийн газар очиж үхрээ өвчөж ивдээд махыг нь ширэнд нь боож хөлдөөгөөд хүргэх эцэнд нь хүргэж зохих шан харамжаа авна. Энэ нь бэлчээт гарсан айлын үхэр сумны шарахтай ирснээс үүдсэн хэрэг. Тэд айлын үхэр сүрэгт бууга сумлаад орвол юугч үл хайрлана. Хотонд орсон чон л хэсөөг. Хээлтэй үнэ тэдний туглан суманд өрсөн нь цөөнгүй. Шунал хэдэг хүний ухаан санааг илий балай болгож араатан төрхтэй болгодог ажгуу. Эднийг яллах дуулянт шүүх хорол дээр ахтуу хоёр 3 жилийн хугацаанд 46 үхэр буудан алж, эдэшний зориулалтаар айл болон албан төгснөө хүлээсэн байна. Баазынхан цайны газар, тээвэрчтийн болон барилгын гуанз гээд тэдний ангийн хишгийг хүртсэн газар үнэндээ цөөнгүй аж. Алтай хот бараг тэр чигээрээ алба аймгүй цагаан хүүгийн хулгайн үхрээр өвлжиж байсан гэхэд нэг их хэлсдэггүй болов. Хүлээстэн 46 болохоос биш хэд байгаа хинч хэлж эс чадна. Хизээ хулгайч нар үйлсэн хэрэгэ шударгаар хүлээж байлаа. Ахтуу хоёрын хэрэг бол бүлэг, удаа дараа, онц хэрсхий зэрэг олон тодтохтой хэрэг бөгөөд үйлсэн хэргийнхэн төлөө цагаан хүүд дээд химжээ, дүүд нь 15 жилийн хорих ялыг аймгийн шүүх өгчээ. Гэтэл цагаан хүү үхрийн хулгайч жирийн ахтуу бид хоёрыг арай хитрүүллээ, бид хоёр ямар үхэр биш, гих маягийн өргөдөл гомдол дээд шүүх рүү нисгсээр байгаад цагаан хүү 15 жил, дүү 8 жилийн хорих ялаар шийдгүүлсэн байна. Алтай хотынхон дүүн ч яхав, энэ муу цагаан хүү тэр олон жилийг яаж давна? Гэхдээ нохоо шиг буудуулчихаагүй нэх юм. Химээг ам дамжин хэсэг шуу гэсэн аж. Цагаан хүү ер нь мал хулгайлахтаа гаргууд бөгөөд энэ ажилдаа хамаг л оюун ухаанаа зарцуулж сурсан байна. Тэр зөвхөн үхэрч биш, бас адуу хонь ямаа хулгайлдаг байж. Адууг үхэр шиг л намнаж орхино. Харин түүний бог мал хулгайлах арга нь нилээд өрмөс гэж хэлж болохоор. Тухайлбал дүүтэйгээ хамт тээвэрт явж байгаад хонь хулгайлах айлдаа шүн 23-24 цагийн үед тэргээ барьсаар шал сохтуу очно. Гэхдээ дүүгээ ойрхон тэгээд мэдээж далд газар тэрэгтэн үлдээчихнэ. Ман сохтуу айл унтаж байгаад шүн дунд дээлээ нөмрөөд морьхар хар гарна. Айлын улс энэ сохтууд авсгаа суллах нь гэж бодхоос бус хот руу гитхэн гэж ердөө сэжиглэхгүй. Ихэнх тохиолдолд айлынхан сэрнэ гэж байхгүй.
Цагаан хүү гэрээс гараад хоттой хоньёг сэмхэн тууж дүүдээ дөхүүлж өгнө. Дүүн тосч ирээд аль тааралцсанаас нь барьж аваад ачаад давхичихна. Өглөө болоход явуул хин жолооч унтчил байна. Хоттой хоньёо аль хэдийн бичээд гарчихсан явна. Энэ арга тэр олон удаа хэрэгэлжээ. Цагаан хүү шоронд очоод нилээд зовлон туулж ёстой талигаа алтан барлаг болжээ. Тэрбээр өөрийн гижил малын хулгайч нартайгаа гал хам болох гэж оролцсон ч цаад олно. Чи мал буудаж алдаг хөгийн новш, харин бид бол эрх хүний шиир зааж сахиур төмөр шиг адуу хөөгөөд яллагдсан. Чам шиг монголоо алдсан новшийн амьтантай юу ярих юм бэ? Чи бол барлаг болохоор заяагдсан хулгайч. Гээд нэг нүдээрээ ч үздэггүй байжээ. Эрдний замбаг бүр хүүхэд байхасаал муур нохойг үдсэн яддаг. Ялангуяа гудамжинд пацгэнэнгүй хөөрхөн гөлхийг гөлөөг наашир химээ хуурн дагуулж яваад эзгүй газар аваачиж дүүжлэх юм уу тамлаж алдаг хоббитэй болсон байна. Үүнийг олж мэдсэн эцэг ихэн түүнийг загнаж нохой чинь нэгд хүний урд төрөл байсан амтан. Хоёрт нохой бол хүний хамгийн анхны үнэнч нөхөр тул хүмүүс үеийн үед нохой хүндэлж ирсэн. Тэр тусмаа монголчууд бидэн шиг нохойг хамгийн сайнаар хүндэлж ирсэн арт түмэн байдаггүй юм. Чи яасан монголоо алдсан нөхөрвэ? Энэ тухай багш нар ч заадаггүй юм уу? Муурын тухайд бол элдв хий үзэгдэл сүнс богч төрийг олж хардаг ийм зүйлээс хүнийг хамгаалдаг амтан. Чамайг дахиад ийм нүгэл хийвэл хоёр гарыг чинь таслан шүү. Чи энэ нүглээ зогсоохгүй бол муур нохойн хараал хурч үхэн шүү. Ингээж анхааруулсан ч замбаг хүү тэднийг хорих тусан буруу юм руу гац сүтгсээр байж. Тэрбээр аав ээжийнхээ нүүрэн дээр за мэдлээ дахиад амтан тамлахгүй ингээд амт ангараг өргөчхөөд л гэрээсээ гаруутан буур нохой тамлах ажилдаа шуудрах жишээтэй. Сүүлдээ тэр амтан тамлах аргаа улам нарийсгжээ. Нохойн гөлөг муурын зулцхийг харт хоронд хийгээд эзгүй хээр аваачиж мөч мөчөөрн тастаж алдаг болсон байна. Замбаг иймэрхүү маягаар олон нохойн гөлөг муурын зулцхийг алсан байв. Гэвч нөгөө ертөнцид зовч ташлагдсан очсон тэдгээр амьтдын хараал сүнсний хорлолыг замбах хүү удалгүй хүртэж бүх үйс нь өөдлөхөө болжээ. Наад захын жишээ гихтэл нүүр амар нэлдв юм туурч хүний өөдөөс ихсэлж харахын аргагүй болсон байна. Тэгвч амьтан тамлаж таашаал авдаг гач донтой замбаг нохойн гөлөг морийн зулцхийг эзгүй хээр тамлсан хിവэр л байв. Хаан л нохой гөлөглөн тэр бүгдийг замбаг ангуучилж явна. Айл болон альбан газрын байшингийн дээвэр хонглыг байн гонгичж дөнгөж төрсөн муурын зулцагнуудыг олзолж авна. Уган замбаг сэхэтийн эцэг ихтэй хүү. Ийм тамлалт хийхгүй байхдаа даруй томоотой, бусдад тусархаг, бас хичээл номондоо сайн сурдаг ангийнхаа тэргүүний сурагч байлаа. Гэтэл замбаг хүү өнөөх тамлан алсан олон буур нохойныхон хараал хийгээд сүнсний хорлол дүртвөө гэлтэй бүх үйс нь өөдлөхөө болов. Хичээл сурлагада муудаж их орны хон алтан гурав гэдэг дүнгээс өөр дүн авха байжээ. Түүнчлэн ааш авиранд огшин ширүүн болж муур нохойг харахаараа байж ядтлаа үүсэн ядна. Ингээдтэй арайч олон хүний нүдэн дээр барьж аваад тамлаж алч чадахгүй. Гудамжинд залбин нохой хармагцаал мод чулуу шидэд учрагүй хөөн. Замбаг иймэрхүү маягаар үлгэн салхан явсаар донц ругуйлаа арайхийн төгсөөд хойтон жилд хүмүүшлийг олохоор цэрэгт явж далд ороход доштовных нь муур ноход нэг хэсэг сэтгэл амарсан нь ойлгомжтой. Гэвч хоёр жилийн дараа замбаг цэрэгээс салагдаж ирснээр доштовных нь муур ноход дахиад зовлонд очих нь тэр. Сүүлдээ аймгийн төвийн муур ноход замбагыг хараад муухай ойрлолдож хусалтан зүгтдэг болсон байна. Замбаг цэрэгээ салагдаж ирээд нэг хэсэг овоо хүн шиг байснаа. Дахиад л өнөө аим шит гаж донон хөдөлж муур нохойг харахаараа зүгээр сууж чадхаа болов. Түүний цэрэгт байх хугацаанд аймгийн төвийн золбон муур нохойн тоо эрс өссөн бөгөөд үүнээс болж замхын гаж дон дахиад хөдлөхөд нөлөөлсөн бололтой. Тэгж байтал золбон муур нохой устгах хаян аймгийн төвд эхэлж замбаг хамгийн түрүүнд гүйн очиж энэ фронтын эхний дайчин болж Винтобу, Олс шийдэм амтан цодож тамлах бүдүүн төмөрөөр зэвсэглэв. Энэ аян хэд хоног үргэлжлэхэд замбаг маш олон муур нохой тамлан цодож нөгөө ертөнцид илгээсэн байв. Засаг захиргааны байгууллагаас муур нохой алах эрх мэдэлтэй болсон замбаг бүрч маадгар болж гудамжаар яваа муур нохойг олонний нүдэн дээр шууд буудан алж байв. Аав ээж нь түүний энэ бозор нүглийг хорих гээд дийлсэнгүй. Нэг өглөө замбаг их л ажил хэрэгч царайлаад. Энэ хойд уулын жалханд аймгийн төвөөс цугтсан баахан золбин доход байна. Өнөөдөр тэр мусануудыг устганаа. Засгийн ажил мөн ч хэцүү юм да. Гээд буу олс шидмээ аваад гарчээ. Ээж нь түүний араас залбираад хоцорсон байна.
Ингээвч тэр өдөр замбаг гэртээ ирсэнгүй. Маргааш нь өнөөх ууланд хитэн үхрээ хариулж авсан нэгэн хүн зөлбөн ноход ямар нэгэн юм дээр оорлдож тасар татаад байхыг холоос хараад очиж сонирхоор болжээ. Хүний бараанаар өнөөх зөлбөн ноход жалга даахан гуйж алга болсон байна. Мөнөөх хүн нохтын оорлоод байсан юм дээр очиход ээ бүү үзэгт. Муур нохойн ирлэг явсан өнөө муу замбагийн цогцос үзэшгүй мухайгаар сэглэгдчихсэн байх нь тэр. Муур нохойн хараал хүрсэн замбаг уулын жалганд бүгсэн зөлбөн нохтыг усгах гэж яваад өөрөө тетэнд бариулан амиа алдсан байжээ. Гэвч замбагийн хамаатан саднууд түүнийг бусдад алуулсан гэж үзээд замбагт муу ханддаг байсан хит хитэн хүнийг хардаж сэрдэж цагдаад мэдэгджээ. Тэд цагдаад гаргасан өргөдөлтөө манай замбаг хизээч нохойд бариулах хүн биш. Муур нохойн ирлэг гэгдэж явсан хүн дүүрэн сумтай винтопо үүрч яваад зөлбөн нохтод бариулна гэдэг бол байж боломгүй үзэгдэл. Хэрвээ сумаа дуусчихсан байсан бол нохойд бариулсан гэж үзэж болох юм. Гэтэл талигаачийн буунд 27 сум үлдсэн байсан тогтоогдсон шүү дээ. Тэгэхээр энэ бол санаатай алхах. Замбагыг нохой муур хядлаа гэж дургуйцдаг хүн манай аймагт хит хит бий. Жишээ нь Гомс сүрэнгийн Эрдэнэбат, Дүгүрж авийн Батсүх, Дорж Домбын Сүхбаатар нар байна. Эд нарын хин нэг нь замбагыг хөдөөхээр буудаж алаад зөлбөн нохтод бариулсан юм шиг зориуд зохион байгуулсан байхаас зайлахгүй. Энэхүү хүн амины учир битүүлэх хэргийг сайтар шалгаж өгнө. Гих маягийн гомдол гаргасан байв. Цагдаагийнхан энхүү гомдлын мөрөөр Эрдэнэбат, Батсүх, Сүхбаатар нарын гим зэмгүй хүмүүсийг хорж цагдан олон хоног шар махтай нь хатаасан байх жишээтэй. Эцэст нь овшин жандармууд юу ч олж долоосонгүй. Замбахын хамаатан саднууд түүний алтан савыг нээлхэд аймгийн төвийн ганц хувилгаан гэгддэг өвгөн лама талигаачийн насны хязгаар нь болсон байна. Үхэж өргөцсөн муур нохойн хараал сүнсний хорлолыг хүртжээ. Үүнээс өөр үхлийг бурхан тэнгэр энэ хүнд заяасангүй гэж айлджээ.